Баатарын намын бүртгэл хөтлөх гээд орцсон байна. Энийг тодорхой хүмүүс энх баяр ажлын хэсгийн дарга улсын дээд шүүхийн төлөөлөл за энэ ажлын хэсгийн гишүүн хэн хаачсан баасан дөрж лөө. Энэ хүмүүсээ дуудаараа эдгээр тодорхой хариултууд өгөөр энэ ямар асуудал болоод ханаасаа хайш шилжиж ийм зарчмын зөрүүдэд санал орж ирж байгаа юм бэ? За энэ дамдын ям гишүүн сая бас овоо босгож байна л да. Овоо босгоогүй шаазганаас сух вэ. Дээд шүүхийн дээр юугээд бичсэн байна гэд тэр нь одоо бурууч юм шиг ийм байдлаар ийм овоо босгоод байгаа юм. Ардсанам бол энэ бүх асуудлаа төвчээртэй харж байгаа. Бид хэд бол шүүхэд асуудлуудаа өгцөн дээд шүүхийн захиргааны нэгэн шүүхийн асуудлуудаа л харж байгаа. Төвчээртэй хүлээж байгаа. Тэгэхээр альва юмд улс төрийн соёл гэж байх хэвээр, улс төрийн бас нэг улс төрчдийн жодог гэж юм байх хэвээр. Бид хэдийг төвчээртэй байж хахад энэ мэтчлэн гэж хатгах хэрэггүй. Хин хин хиний хатгаалгаар хин оролцоод юу яваад байгааг бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Цаг нь болохоор энийг гаргаж хэлнэ. Ардс намын амин сүнс бол тамгандаа байдгүй маа. Үзэл баримталтай байдгийн. Үнд зүйлдэй байдгийн. 200 гаруй мянган гишүүдтэй байдгийн. Дээрэс нь арчил тайртай Монголын ард түм бас биднийг ойлгож дэмжих үедээ дэмждэг юм аа. Тэгэхээр энэ нэг тамган дээр ач холбогдол өгөөд байгаа юм байхгүй бид нар шүүхийн одоо энэ шийдвэрүүд зоо тухайн гишүүн 1 минут. За тэгэхээр бас бие биендээ хүндэтгэлтэй хандсан зүб баха тэгээд 90 онд бас манай ахмадууд ярддаг энэ тэр үед бас адилхан нойлоос эхлэегүй шүү. Нэг нь үргэлжлүүлээд нэг нь нойлоос эхлээд ингээд явсан. Монгол улсын ерөнхий сайд сөрөг хүчнтэй хүндэтгэлтэй хандна л гэсэн. Өнөөдөр арай ингэж хүндэтгэлтэй хандаагүй байгаа гэж би ингэж бодож байна. Энэ дээр бол бас лөндөө жанцсан дарга энтер орж ирцэн байгаа бас саналаа хэлвэл зүгээр байна. Тэгээд энэ ажлын хэсгийн дарга маань ингээд улс төрийн хариулт руу ингээд ороод явж болд юм уу? Энэ хүнийг ерөнхий шин хамгийн газрын дарга болгоод зарим хүнийг хонголчин болгоод ингээд бас нэг жоохон юу шодрог жодогтой баймаар байна. За ингээд ер нь бол бас бид нар төвчээртэй хүлээж байгаа гэдгийг хэлий. Хууль зөрчиж асуудал яриад байгаа нөхдөдтэй эцсийн хүртэл ярина тэмцэнэ. Монголчууд бол дандаа олонхын талд ордог шүү. Бас цөөнхийн талд ордог цаг байд шүү. Тэгэхээр энэ дээр бас нэг нэгнийхээ асуудал За Нямбатар сайд асуулт дээр. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Одоо улсын дээд шүүхийн иргэний танхим дээр улс төрийн намуудын бүртгэл хийгдэж байгаа. Улс төрийн нам бол ухтаа бол энэ нийт эрх зүйн субъект байгаа. А яг энэ утгаар нь харьяалж улс төрийн намын бүртгэлийг хийгээг бол захирааны иргэн шүүх, захирааны танхимд бүртгэлжүүлэх харьяалах өчтөө юм шиг байгаа. Тэгээ бид нар ягаад энэ саналыг оруулж ирсэн бэ гэвэл цаашид энэ Монгол улсад ардчлалын үнэт зүйлийн гол баталгаа нь олон намын тогтолцоо юм аа. Олон намын тогтолцоо тэр дундаа улс төрийн намыг бүртгэх, улс төрийн намын дүрмийг баталгаажуулах энэ зүйлд аль нэг улс төрийн хүчин эрх баригчд оролцохгүй байх үднээс улсын дээд шүүхийн нийт шүүхчдийн хуралдаанаар энэ улс төрийн намын бүртгэлийг хийх нь зөв юм аа. Энэ нь өөрөө ардчлалын баталгаа болно гэж бид ярилцаж оруулж ирсэн. Хоёр гол та бүхэн санаж байгаа улс төрийн намуудын тухай хуулийг зөрчиж 2011 онд Монгол ардын хувьсгалт нам гэдэг нэрийг дахиж 24 жилийн хугацаанд аль нэг нам улс төрийн хүчинд өгөх ёсгүй байтал мөн л улсын дээд шүүхийн иргэний танхим дээр Монгол ардын намын одоо тэр уугуул нэрээ сэргээсэнтэй холбоотой хувьсгалт нам гэдэг нэрийг Монгол ардын хувьсгалт намд өгч ирсэн. Ийм зүйл цаашид бүгд давтагдаасаа гэдэг үүднээс цаашид бусад улс төрийн намууд эрх баригч нь сөрөг хүчнээ одоо өөрсдийн тэр сүр хүчээр далаалган намын дотоод хэрэгт оролцдог явдлыг таслан зогсоох үүднээс энэ өөрчлөлтийг бид нар оруулж ирж байгаа. 28 оноос эхлээд шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу улс төрийн намуудын тухай хууль шинээр үйлчилж эхэлнэ. Өөрөө улс төрийн нам нь өөрөө гишүүнчлийн тоо юуны хувьд нэлээд юм мөрөгдсөн ийм
хэдэн улс төрийн намууд шинээр бүртгэгдэх учиртай. Энэ тохиолдолд бид нар нийт зүгт маань өөрсдөө шударга осны баталгаа болно гэж үндсний үндсэндээр энэ өөрчлөлтийг оруулсан гэдгийг танд хэлье. За лүндэй чинцэг шүү. Зүүн жигүүрийн тамгын газар юм хэрэг. Тэгэхээр энэ дээр энэ бүхэн бол бас тал талаасаа сайн ярих шаардлагатай асуудал л да. Нямбаатар гишүүн санал гаргасаа тэр дээш үхийн нээ шүүгчдийн зөвлөгөөнөөс бүртгэж явах тухай. Тэгэхээр яг манай одоо өнөөгийн нөхцөлд бол 20-30 нам байгаа. Тэр болгоны өөрчлөлтийг нийт шүүгчдийн зөвлөгөөнөөс шууд одоо тэр болгоны хилцээ дээвэл одоо ямархуу их ачаалл үүсэх вэ гэдэг асуудал бол яригдсан. Би бол тухайн үедээ тэгж ойлгож исэн. Гэхдээ эн чинь манай байнгын хорооны гишүүд, их хурлын гишүүд ч тал талаасаа ярьж байгаа шийдсэн шүү дээ. Ер нь би энийг юу гэж ойлгосон гэхээр Нямбаатар гишүүний энэ санал бол 28 оноос нийт одоо сонгуулийн насны хүн амын 1% дэмжлэг авсан одоо гишүүнчлэлтэй юм уу дэмжигчтэй нам сая улс төрийн нам болж одоо төлөвшөх процессын асуудлыг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд суулгаж өгсөн учраас энийг дагаж мөрдөх шүүхийн хуулийг дагаж мөрдөх журмын хуулиндаа бол үйлчилж эхлэх хугацааг бол одоо тусгайд нь тогтоож өгөх юм байна гэж ингэж бол ойлгосон байгаа гэдгийг хэл. За энэ хилцүүлгийн явцад бол нэлээсээ яригдах баг. Ер нь бол энэ улс төрийн намын бүртгэл хаана байх вэ? Шүүхтэрээ байх вэ? Өөр газар байдг юм уу? Үндсэн хуулийн шүүхтэрч байдг юм уу гэдэг ингээл олон юм яригдсад. Тэгээ одоогийн нөхцөлд бол энэ бол бүртгэлийн үйл ажиллагаа юм. Бүртгэлийн хуулиараа зохицуул гэж байгаа. Улс төрийн намын хуулиар зохицуул гэж байгаа. Тэгэхээр энэ бол хуулийн этгээдийн бүртгэл л дээ нэг юм доо. Ийм учраас энэ асуудлуудыг бол тал талаасаа яриад хэрэгжих хугацааг нь хэрвээ ингэж орвол хэрэгжих хугацааг нь ажлын хэсгээс Айн долоо сайн зэрэг, пүржүүн сайн зэрэг хөл зүбэлгэн зэрэг. За, тухайн гишүүний асуултанд хариулъя. За, одоогийн өнөөдрийн хууль эрх зүйн орчин улс төрийн намын бүртгэл бол улсын дээд шүүх хариулан шийдэж байгаа. Энэ асуудлаа бол улсын дээд шүүх иргэний танхимын одоо голчлон буюу одоо энэ асуудлыг хариуцсан явж байгааг өргөжүүлэх замаар иргэний танхим бус юм аа. Улсын дээд шүүхийн нийт шүүгчдийн хуралдаанаа шийдвэрлэх нь зохистой юм аа гэдэг байдлаар хууль зүйн дотоод хэргийн сайд улсын хурлын гишүүний хавьд бол Нямбаатар гишүүн гаргасан байж байгаа. Энэ бол нөгөө улсын дээд шүүхийн шүүн таслах ажиллагаанаас бусад чигүүрэг буюу бүрийн эрх төр нэмэгдэж орж байгаа юм заалт байж байгаа. Улсын бүртгэлийн байгууллага сүүлд бол энэ бүртгэлийн дагуу эндээс тамга тэмдэг авах чиг гэдэг юм уу? Ийм зүйлүүд дээр бол хууль этгээдийн улсын бүртгэлийн хуулиараа оролцдог ийм л зүйл байж байгаа. За. За одоо За Нямбаатар гишгээгийн Нямбаатар гишүүн. За энэ удаагийн энэ шүүхэн шинэчлэл бол их өргөн хүрээнд хийгдэж байгаа. Төрүүн зарим гишүүдийн үг дотор гарч ирсэн дөрвөн хуулаар зохицуулж байгаа нийгмийн харилцаануудыг өнөөдөр та бүхэн төрөлдсөн нэг хуулаар зохицуулах гэж байна. Энэ дээрээ ийм суул судалгаа хийгдсэн үү гэдэг талаас ярьж илээ. Зөвөр өнгөрсөн 28-29 жилийн хугацаанд шүүхэн захиргааны байгууллагын хуульчдаас шүүгчдийг сонгож шалгаруулдаг энэ шүүхэн ерөнхий зөвлөл маш олон одоо байршлаа сольсон. Улсын дээд шүүхийн дэргэд нэг байж үтсэн, хууль зүйн сайд толгойлж нэг үтсэн, сүүлд нь 2013 онд шүүхийн захиргааны байгууллагын тухай хуулиар
бие даасан байгуулалт болгосон. Ингэхдээ дутуу хийсэн гэж үздэг судлаач тэр. Тэр нь юу гэвэл шүүхэн захирааны байгууллагыг томилгоон ерөнхийлөгч шууд очсон. Өөрөөр хэлбэл хуульчдаас шүүгчийг шилж сонгон шалруулдаг байгууллагын ерөнхийлөгч томилдог. А тэндээс нэр дэвшүүлж байгаа хүнийг мөн ерөнхийлөгч томилдог. Энэ тогтолцоогоор бид өнгөрсөн одоо 8-9 жил яваад ингэж болохгүй нэ гэдгийг бид тал талаас нь ярилцаад шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өнөөдрийн энэ одоо шүүхийн багц хууль батлагдах эрх зүйн үндэс тавигдсан. Бидний энэ шүүхийн захиргааны байгууллагын загвар бол энэ баруун Европын загвар. Ерөөсөө огт бид нар гадны улс орны шүүхийн энэ хөгжил дэвшил рүү илүү их явсан улс орнуудын загварууд дээр бид нар бас тодорхой хугацаанд ажиллаж судалгаа хийсний үндсэн дээр өнөөдрийн энэ загварыг бий болгож байгаа. Тэгэхээр энэ загвар бол энэ зарим гүшүүд буруу жишээ аваад байна л да. Нөгөө Арад телевизийн зөвлөлийг сонгож шалруулахтай адилхан нээлттэй сонгож шалруулах гэдэг. Энэ шал ондоо тусдаа нээлттэй сонгож шалруулалт хийх. Нээлттэй тэр хүний талаар томилох байгуул болон олон түмэн мэдээл авах. Энэ замаар энэ шүүхийн захиргааны байгуул бүрэлдэхэр болж байгаа. За Нембатрик шүү.